Сайн байцгаана уу сониуч найзуудаа гайхалтай ертөнцийн нууцыг тайлахад бэлэн үү? Тэгвэл эхэлцгээе. Таны бие бол тасралтгүй ажилдаг асар том үйлдвэр шиг байнга байцыг задалж шинээр бүтээж энерги гаргаж байдаг. Гэхдээ түүнд бүхнийг хурдлуулах жижиг үл үзэгдэх туслагчид хэрэгтэй. Тэдгээр нь энзимүүд юм. Хоол боловсруулахаас эхлээд булчин бүтээх хүртэл таны бие секунд тутам сая хэмээн урвал тулгуурладаг. Эдгээр урвалууд нь ихчлэн өөрөө явагдахдаа дэндүү удаан байдаг. Хэрэв тийм бол өдрийн хоолоо боловсруулах эсвэл өндөр болоход хэтэрхий их хугацаа шаарддаг байсан. Яг л энд энзим гарч ирдэг. Тэднийг биеийн урвалын сая дахин хурцгадаг супер тусалгууч гэж бодоорой. Энзимүүд нь маш нарийн онцлогтой байдаг. Энзим бүр нь зөвхөн нэг төрлийн субстрат молекул таарахаар бүтээгдсэн тусгай түлхүүр шиг юм. Тэд энзимийн идэвхтэй төв гэж нэрлэгддэг тусгай цэг дээр холбогддог. Энэ нь яг таарсан төгс зохицол байдаг. Энзим нь хоол боловсруулах үед томоохон молекулуудыг жижиг хэсгүүдэд хуваадаг. Харин зарим нь эсэргээрээ жижиг молекулуудыг хооронд нь холбож булчин эсвэл ДНХ зэрэг шинэ зүйлсийг бүтээхэд тусалдаг. Хамгийн гайхалтай нь энзим өөрөө урвал зарцуулагддаггүй. Ажлаа дуусгаад шинэ молекулуудыг чөлөөлж дараагийн ажилдаа ороход бэлэн болдог. Өөрөөр хэлбэл тэд дахин ашиглагдах боломжтой. Та хоол боловсруулах үйл явцыг нэг бодоод үзээрэй. Таны ам ходоод гидсэнд байх энзимүүд хоолыг маш хурдан задласнаар бие махбод түүнийг ашиглаж чаддаг. Энзимүүд өдөр бүр шинэ арьс, яс, булчин бүтээхэд тусалдаг. Энзимүүд маш мэдрэмтгий. Тэд зөвхөн тодорхой температур болон хүчлэг орчинд л хамгийн сайн ажилладаг. Тийм ч учраас таны бие бүх зүйлийг яг таг тогтмол хэмжээнд байлгадаг. Энзимгүйгээр биеийн урвал яст мэлхийн хурдаас ч удаан байлж хоол боловсруулахад хэдэн 7 хоног зарцуулагдаж та хөдлөгч боломжгүй болох байсан биз? Энзимүүд зөвхөн бидний биед байдаггүй, тэднийг угаалгын нунтаг бэслэг хийх тэр байтугай олон төрлийн юм тариа гаргаж авахд ашигладаг. Эдгээр дахин ашигладаг жижиг туслахууд бол амьдралын хорон мөрийг боломжтой болгодог бидний биеийн үл мэдэгдэх бааtruуд юм. Анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа. Баяртай.